Сайн байна уу? CU тавтай морилно уу? 0 нь хаана лээ? Аа, 0 тийш яага. Дүрэм гэж байхгүй. Street бол байнга студийн микэн дээр хүүхдүүд gang. Энэ та яасан сайн цэвэрхэн CU. Ганц нэг дусал шээс байдаг даа. Уучлаарай, юм асуучих уу? Аа, сайн байна уу? Яасан юм бол? Нойлоо цэвэрлээд өгөх боломж бололцоо байгаа болов уу? Түрүүн хуулан цэвэрлэсэндээ агаа. Чи очиод хараатах уу? Айгүй муухай болчих. Агаа, би нэг хүмүүст үйлчилж байгаа байхгүй юу агаа. Тэгээд би дуусчаа тэгээд цэвэрлээд өгье. Цэвэрлж өгөхгүй л гэсэн үг үү? Үгүй ээ, цэвэрлж өгөхгүй ч биш л дээ агаа. Энэ хүмүүс байна л даа. За, монголчуудаа ерөнхийдөө ийм байна. Та бүгд яг өөрсдөөсөө харсан байх биечлэн. Асуудлыг бол эвийн журмаар бол би шийдье гэсэн. За, дүү хүү бол намайг одоо хууль эрх зүйн дагуу холбогдох байгууллагатай хандаж одоо асуудлыг шийдвэрлэж өгнө үү хэмээн одоо өргөдөл бичиг өгөх ёсноо ахан чамд албан ёсоор мэдэгдье. За. Дүү хүү бол намайг одоо давсгаа эндээ хагараа, одоо шээсэн давсаг нь хагараа гэмтэл рүүгээ явна уу, хаашаагаа явна уу хамаагүй гэсэн хариулт өгч байна. Тийм үү Мэдөө? Агаа, би ерөөсөө тэгж хэлээгүй шүү дээ. Одоо монголчуудаа би бол энгийн л стандарт яриад байгаа шүү дэлхийн. За, дэлхийн стандарт гэж юу юм бэ? За, ерөнхийдөө бол CU бид нарыг гаднаас одоо юм хум бариа ороод ирэхэд угтах үйлчилгээ үзүүлэх хэрэгтэй. Одоо бараа сав тэ чемоданыг бариад гартал нь одоо араас нь дагаад одоо юу нэхэр нь юу хаана байна асуухад тэрийг одоо авч өгөх ёстой чи. За, би ийм л юм нэхэд байгаа шүү дээ. Ерөөсөө л таван одоо буудал ямар байдаг тэрийг л одоо CU үйлчлэх хэрэгтэй. Энэ чиний ажил байхгүй юу? Өөй. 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 Энэ чиний ажил. За, миний ахын дөө ах нь нэрийн утсаа үлдээч юм. Тэгээд менежер инээ тэр ямар нэг юм холбогдвол ах руугаа яриг яриа намайг ирсэн гэж хэлнэ шүү заавал. За юу. Залгаж яах юм бол? Ахыгаа одоо яас хэлээрээ заа юу. Шантаж онхгой шиг. Шампар онхгой шиг гэсэн үү? Шампар биш ээ миний дөө. Шантаж онхгой шиг. За. За, баяртай. Дахин үйлчлүүлнэ. Ах нь энэ хажуу орцноос хөөгдөд ороод ирлээ. Бууж бэлэж зогтож чадахгүй бол ухаанаад архи жоохон сууч уу. За, баярлалаа. Танайхаас өөр намайг тоох газар ёстой байхгүй маа. Ах нь нэг орж ирснийх сайхан устаасанд ороод нүүр гараа угаагаад сайхан нойр авчаад гаръя. Ахдаа хүмүүсийн үлдэгдэл хоол байвал аваад ирээрээ. Өөж хогоо саяхан асгасан юм уу? Өө, энэ манай хэд яач вэ? Энэ сүйд цуглаж бөөндөө усанд орно гэсэн дээ. Яа, сайхан биш. Сайн андаа. Сайн уу юу анандаа? Яаж яваа? Чиний ажлыг сонирхоо. Чи яаж нандаа гоё юм уу? Өө яхтай ажиллаа хийгээл. Энэ хотдог мотог шүү дээ байнга идэж байна андаа үнэгүй. Өө үнэгүй идэхгүй шүү дээ андаа. Нөгөө өдрийн нөгөө хоолны ирэх байгаа тэрнгээрээ л идчихэж байгаа. Кофе мопыг үнэгүй ууж болно шүү дээ. Ундааж ус бүгднгээс нь болохгүй шүү дээ. Юу гэж тийм баяж идэх юм бэ? Энэ чинь ингээ бүгд камертай байхгүй юу? Үгүй андаа. Танайх нээрээ урамшуул зарлачихсан юм билж тий. Тийм шүү дээ андаа. CU-гээр үйлчлүүлээд CU application аа уншуулаад тэгээд урамшуулалд оролцсон шүү дээ. Урамшуултанд бүр ингээд гар утас байгаа. Тэгээд бүр 10 сая төгрөг байгаа. Тэгээ бүр супер урамшуулал нь BYD-ийн нөгөө Leopard гэдэг нөгөө машин биш үү? Тэрийг өгнө гэж хэлээ шүү дээ. CU-гээс зүгээр худалдан авалт хийснийх нь төлөө юу? Тэгээд нөгөө CU application-ийнхаа point market руу ороод нөгөө цуглуулсан оноогоо аль цуглаанд орсноо сонгож идэвхжүүлэх юм байл шүү андаа. Тэгвэл цуглуулсан оноогоороо өрсөлдөнө. Андаа болохгүй штэ. Буцаагаад тавиарай. Камертай шүү, гаргаад тавьчихаа. Камертай юм уу? Тий. За, тэгвэл чи нэг ажиллаж байгаа мандаа веб зарчиж. Болохгүй штэ андаа. Насан туршаагүй хүнд веб зарж болохгүй. Андуурсан уу бацаа над руу бүр сагаж андуурдгийг. За, ахтай нэг ганц шилэн өгч. Манайх нөгөө 12 өнгөрцөн касса хаачихсан ахаа. Юу вэ? Би амжид ороод ирсэн байж штэ. Зүгээр өгч штэ. Пиздагац наа чи пиздагац. Яг нөгөө яг 12 өнгөрчхөөд цаанаас нь кассыг хаачихдаг байхгүй хаа. За, тийм аяглаад бай, зүгээр өгчихөө. Болохгүй ахаа. Чи одоо яагаад байгаа юм бэ? Аа? Хөөй. Би чамайг яах вэ хөөй? Хөөй. Яасан бэ ахаа? Би чамайг яах вэ? Хоёр ахыгаа уучлаарай. Хоёр ах нь жоохон баярлцсан явж байна. Окей. Би чамайг нэг алгачвал энэ өгч юм л дээ, тий? Таач камерагаа тах юм аа бүр яах вэ хөөй? Чамайг хөөй. Үгүй bro. Ах нь чиний. Ажлыг ойлгоод байна. Олон хүнтэй харьцах хэцүү шүү. Хой, хой. Бацаам нөөй. Ямар инээд хүргэсэн бэ? Нэг юм өгч болохгүй юу? Шагаанд ийшээ битгий, ийшээ битгий хараад ах руугаар. Say my name. What the fuck you doing, bro? What's up? Э? Үнэнээр явбал үхэр тэрэг гэж үг байдаг шүү, bro. Fighting. One is one, welcome. Okay? Bro. Ха би аваарын кнопод автсан шүү ахаа. Одоо хамгаалагч ирнэ шүү. За би чиний царайг хараад цээжлээ авсан шүү. Ахын дүү. Биш наа чинь кноп монопод автсан гэдэг чинь явъя явъя гэж. Бас хамгаалтын албатай юм байдаг чинь. За, өнөөдрийн хамтран ажилласан CU байлаа. Тэгээд та бүгд CU-гээр үйлчлүүлснийх нь төлөө одоо CU app-аа уншуулад оноо цуглуулдаг шүү дээ. Тэр оноогоо ашиглан одоо урамшуулалд оролцох бүрэн боломжтой юм байна. Тэрэнд юу байна вэ гэвэл iPhone 17 автобус, 10 сая төгрөг, цоо шинэ Leopard машин гэх зэрэг юм урамшууллууд байгаа юм байна. Тэгээд та бүгд гэсэн авах боломжтой байна. Тэрний төлөө өрсөлдөхийн тулд CU дотроо Point Market гэдэг хэсэг рүү ороод аль юунд нь өрсөлдөх вэ гэдгийг идэвхжүүлээрэй манайхаан. За, тэгээд баярлалаа, баяртай. Хамтран ажилласан CU байлаа..